Өглөөний наран алгуурхан түнэж, эх оронд шинэглөө илчээдүгэн айлчлан ирлээ. Гэвч энэ амьдрал мандах нар шиг үргэлж гэрэлтэж байдаггүй нь харамсалтай. Хаа нэгтээ шинэ хүн мэдлж, аль эсвэл өвчнөө ялан дийлсэндээ ховь заяа гэж байрлах нэгэн байхад энэ орчлонгийн өксүр замд бүдэрч хилж биш хийсч ирдэг өвчний өмнө өвдөг сөхрөн гимшиж суугаанч би. Яг л мандаж байгаа энэ нар хэнийг ч ялгалгүй цацравч туссан сүдрийг хизээч сарниулж чадахгүй те адил. Нийгэм даяараа бидний замаа халдвартуулчих бүр ингэ салхи шиг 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 нүмерч байна яа. Далд байгаа 200 гэдэг үнэл. Энэ их том асуудал шүү дээ. Олж илрүүлэл хэмжилт авч чадвал. Хэрвээ би халдвартай гэж гарчих юм бол би ялгарлан адуурхатанд өртөн гэдгээсээ айгаад өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал 3-6 сарда нэг удаа шинжилгээ өгөөд үзье. Монголын нийгмийг цочроосон олон төвчүүрийн нэг нь хүн амын дундах өвчлөл. Ялангуяа халдвар төвчин, тэр дундаа бэлгийн замын халдвар төвчин. Өнөөдөр энэ төрлийн өвчлөл зөвхөн эмнэлгийн байгууллагад хамаатай асуудал байхаан болж, эрүүл Монгол хүний ирээдүйд занал хийлсэн үндэсний хэмжээний зовлон болон хуурлаа. Өвчин завдан гэдэг хэлж биш хийсч ирдэг амьдралын гашуун үнэн байдаг. Гэхдээ та бидний өнөөдрийн хариуцлага өөрсдийн алхмаас шалтгаалах өвчлөлийн нэг бол бэлгийн замын халдвар төвчин юм а. Ийм ч учраас өнөөгийн нэртэй нийгмийн хаалттай асуудал болсон энэ сэдвийг хасаградус нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа онцоллоо анхаарлаа хандуулна. Манай улсад бүртгэгдэж байгаа нийт халдвар төвчний 30% бэлгийн замын халдвар төвчин эзлэх боллоо. Иргэн та энэ тоог дахин нэг бодоод үзээрэй. Ойролцоогоор нийт халдвар төвчлийн 1/3 судалгаанаас харвал Монголд жилд дунджаар бэлгийн замын халдвар төвчний 15-20 мянган тохиолдол шинээр бүртгэгдэж байна. Аюул ойртох биш, аль хэдийн нэ хаалх тогшиж хажууд ороод иржээ. Энд маань зохилон тохиолддог бэлгийн замаар дамждаг 30 гаруй төрлийн халдвар байдаг. Нийт Монгол улсад яг аль биесны статистикаар хүний дархлаамжтлын вирус, тэмбүү, закут нь тэрхэмнээ згсэн юм 4 төрлийн халдварыг болол эрүүл мэндийн өвчлөлийн төвийн статистик мэдээнд бол тусгаж бүртгэж байгаа. Тэгэхээр энэ статистик мэдээнд бол бэлгийн замаар дамжих халдвар нийт халдвар төвчнөө дотор 30-аас дээш хувийг ер нь сүүлийн 5 жилийн дунджаар бол эзэлж явж байгаа. Энэ зөвхөн тохиолж байгаа халдвар нь бол тэмбүү, закут нь тэрхэмнээ хүний дархлаамжтлын вирус халдвар. Энэ дөрөв бол цаарч. За энэ дотроос тэрхэмнээ зөвчний халдвар бол ерөнхийдөө буур хандлагатай байгаа. Олон жилийн дунджаар. 2000 онд бол 10 мянган хүнд за нэг 7 орчим хүн тэмбөвчнөр өвчилж ирсэн. За одоо энэ 2016 оны байдлаар нэг 26 орчим хүн өвчилж байна. Дэлхийд эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар дэлхийдээр жилдээ хэдэн 129,000 шин тохиолдол бүртгэгддэг. Дэлхийдээр өнөөдөр 36.7 сая хүн энэ аюул төвчний халдварыг тээж байна. Манай улсад 1992 онд энэ өвчний анхны тохиолдол бүртгэгдснээс хойш 25 жил өнгөрчээ. Харамсалтай нь өнгөрсөн хугацаанд уг өвчний тархалт хурдцтай өснө нэмэгдэж нэг жилдээ шин тохиолдол 10-20 бүртгэгдэх боллоо. Өнөөдрийн байдлаар манай улсад хэдэн дохын 249 тохиолдол бүртгэгдсэн. За үүнээс хүйсийн хувьд авч үзвэл нийт халдвар авсан иргэдийн 80% нь эрэгтэй, 20% нь эмэгтэй хүмүүс байгаа юм а. Тэгэхээр энэ 2017 онд бол хэдэн дохын 24 тохиолдол улсын хэмжээнд шинээр бүртгэгдсэн байна. За харин үүнээс 60 орчим хувь нь 20-44 насныхан байна гэсэн судалгаа гарчээ. Харин өнгөрсөн хугацаанд халдвар авсан иргэдээс 40 хүн амьнасаа алдсан байдаг. Хэдэхэвэ дох ямар замаар халдварладаг вэ? Хүний дархлал хомсдлын вирусын халдвар дараах замаар дамжин халдварладаг. Үүнд цус цусан бүтээгдэхүүнээр бохирлогдсон эмнэлгийн зүү тариураар ихэс урагт жирэмсний үед болон төрсний дараах ихэнх сүүгээр бэлгийн замаар дамжин халдварладаг. Монголд бүртгэгдсэн хэдэхэвэ дохын тохиолдлын 99% нь бэлгийн замаар дамжсан байдаг. Энд онцолход манай улсад хэдэхэвэгийн халдвартай 13 ихэс 19 хүүхэд төрсэн. Гэхдээ ихэс нэрэд халдвар дамжсан тохиолдол байхгүй буюу халдвараас сэргийлэх менежмент манай улсад харьцангуй өндөр түвшинд байгаа юм. Ихэс урагт хүний дархлаа хамсдлын вирус дамжсан ийм тохиолдлын тоох
тоо мэдээ баримтаал тухайн улс орны бас эмчилгээний амжилттай бол бас нэг талаар илтгэж байгаа. За үүний дараа хүмүүслийн вирусээр халдварлагдсан тохиолдолд хүн вирус тээгч болоод энэ нь тодорхой хугацаанд шинж тэмдэггүй үеэр явж агаад тэгээд эцэстээ болоод дархлал дарангуйлагдсны дунд бусад дагалтдах халдвараар өвчлөж дархлын олтмол хомсдол гэдэг юм өвчнийхээ хүндэрсэн шатандаа болоод шилждэг гэсэн үг. За энэ бол ойролцоогоор тухайн хүнийхээ биеийн байдлаас шалтгаалаад 5 жил болон түүнээс дээш хугацаанд одоо хэдэн вирусийн халдвар авчаа тийм ээ 5 болон түүнээс дээш жилийн хугацаанд эмчилгээ тусам зүйлсгээнд хамрагдаж хамрагтаагүй юмд ороагүй юм хүмүүс тэгвчлэн үүсэж байгаа. Хэдихэвэгийн халдвар авсан л бол дох өвчнөр өвдсөн гэсэн үг биш. Манай улсад бүртгэгдсэн нийт халдвартай иргэдийн 38.8% нь дохын үе шатанда онцлогдчихэ. Өөрөөр хэлбэл хүний дархлал хомсдлын вирусийн халдвар авсан хүний өвчний шинж тэмдэг хүндэрч дох өвчний шатанда ордог. Өнөөдөр Монголд ихэнхдээ хэдихэвэгийн шинж тэмдгийн үе шатанда онцлогдох тохиолдол их байгааг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээлсэн. Мөн халдвар авснаа мэдэхгүй удаан хугацаанд явсан тохиолдолч цөөн биш. 2016 оны мэдээг харахад бол нийт 16 онд онцлогдсон хүмүүсийн 45.8% нь бол дохин шатанд онцлогдсон байдаг. За энэ нь юу гэлж байна вэ гэхээр манай иргэдийн эрүүл мэндийн анхаарах хандлага бол төлөө солино гэдэг харуулж байгаа нэгдүгээрт нь хоёрдугаарт нь бол онцлогоо бол оройтч авч ийна гэсэн үг. Бид нар бол хүмүүсийг аль болох эрт эмчилгээнд хамруулах тактик барьж ажиллаж байгаа. За энэ хүмүүсийн 186 нь бол одоо яг тусламж үйлчилгээнд хамрагдаад имээ уугаад явж байгаа гэсэн үг. За хэдийгээр өнөөдрийн байдлаар Монголд хэдийгээр дохын 249 тохиолдол бүртгэгдсэн ч гэсэн нэг халдвартай хүний цаан хэд хэдэн тохиолдол байх эрсдэлтэйг эмнэлгийн байгууллагуудаас гаргасан байна. За тухайлах юм бол 2017 оны 3 дугаар сард хийсэн тооцоололоор Монголд хэдийгээр дохын халдвар авсан 575 хүн байх магадaltaй гэсэн тооцооллыг хийжээ. Зин бол Монголд халдвартай хүмүүсийнхээ өрөө 50% нь л оншилж чадсан гэсэн үг ээ. Бид нэр тэр далд байгаа 200 хэдэн хүнээ л олж илрүүлэл хяналтанд авч чадвал одоо бид нэр тэр дэлхийн юу нүүбийн одоо дохын үндэсний хөтөлбөрөөс зарлаад байгаа тэр 2030 он гэхэд хэдэвээ дохын асуудлыг бол нийгмийн эрүүл мэндийн тулгомдсон асуудал биш болгоно. Тэр халдвартай байгаа улс орныхаа дотор байгаа халдвартай хүн 90% илрүүлж 90% эмчилгээнд хамруулж 90% дархлалын сэргээж вирусын ачааллыг оруулах гэсэн энэ зорилтод хүрэх боломжтой болж байна. Өнөөдөр дэлхийд дахны шинжлэх ухаанд уг өвчний халдварыг бүрэн устгах төгс эмчлэх аргыг нэгээгүйч вирусын халдвартай хүнийг үр дүнтэй эмийн эмчилгээ буюу ретровирусын эсрэг эмчилгээнд хамруулж байна. Энэ нь ч бодитоор үр дүнгээ өгөөд эхэлсэн. Хэдихэвэгийн халдвар авсан хүн ретровирусын эсрэг эмчилгээг хийлгэж эхэлснээс хойш 50 жил амьдрах боломжтой гэж үздэг байна. Хүний дархлал хамсдлын вирусын халдвартай байлаа гэхэд тэр хүн одоо сайн зөвлөгөө аваад тэр зөвлөмжийг хэрэгжүүлээд тэр эмчилгээнд ороод эм одоо тун хэмжээнд таарад ингээд зохистой ингээд болоо явчих юм бол тэр харвооны энтригээд одоо имээр нөгөө С вирусын халдварыг эмчилдэг гэдэг шиг тийм хэмжээнд одоо тэнийг эмчилээд хүний дархлал хамсдлын вирусын ачааллыг нь бол доод хэмжээнд толтол бууруулад хүнийг урт удаа хугацаанд эрүүл амьдрах тийм боломжтой нөхцөл бүрдэж байна. Амьдралд алдаа оноо ээлжилдэг. Гэвч таныг нэг л бүдрэхэд энэ аюулт өвчний халдвар хаалга төвших эрсдэл ойрхон байна. Бас алдахгүй сэргийлэх боломж нь ч гагцгүй таны өөрийн гарт бий. Манай улсад бүртгэгдсэн ХДХВ дохын тохиолдлын 80% нь эрэгтэйчүүд байгааг дээр мэдээлсэн. Тэгвэл эдгээрийн мөн 80% нь бэлгийн цөөнх залуус байгаа юм. Иймээс ч дох ХДХВ-ийн асуудлыг зөвхөн ЛГБТ хүмүүст хамаатай мэтэр ярьж гадуурхах хандлага бий болсон нь өнөөгийн нийгмийн бодит дүр төрх. Энэ хүмүүст маань нөгөө ажилдаг байгууллага маань нэрэл сурал хийгээд яг тухайн чиглэлд ажилладаг нөгөө зорилттой бүлэг гэж онцгойлоод тий одоо сайн дурын зөвлөгөө шинжилгээнд зуучлаа, сайн дурын зөвлөгөө шинжилгээнд хамруулад байгаа нь одоо тий хэдихийн халдвар, тэмдгүүгийн халдвар гэдээ илрүүлээд байгаа юм. Аа, ерөнхийдөө бол яг энэ ЛГБТ хүмүүсийн өвчин гэдэг ч юм уу нийгэмд тиймэрхүү ойлголт байдаг. Бид нар мөрөөрөө ажиллаагээд амьдарч ин сураад явж гин. Хүн болгоно л нэг өөр өөрт нь бас зовлон байдаг. Төрөлхийн гэдэг зүйл шүү дээ хамгийн гол нь. Яг тэгвэл нөгөө бэлгийн зан үйлдэлтэй холбоотойгоор тий эрсэл бүлэг гэж авч үздэг. Тэгэхээр нөгөө нэг яг одоо яг Монгол улсын хэмжээнд те ерөнхийдөө бүх салбарт бэлгийн жиг баримжаа хүйсийн баримжаа илэрхийл гэдэг хэмээх ойлголт төр яг нэгцэн байр суурьтай харах юм бол хэмжээг л энэ л та нийгмийн нэг тодорхой нэг одоо бүлгийн гишүүн болохын хувьд тухайн хүнийг одоо
үл хүндлэх, үл зөвшөөрөхтэй, тэгээд нэр хоч өгөх, гутаан доромжлох гих мэтчлэгээр бүр цаашлаа тэр нөрөө бие мах бодит нүртэл халдах хүртэл одоо тэр байдлаар бол илэрч байгаа юм. Хэдий ч нэг хүчрхийллийн аргаар энд хандан төдий ч нэг байдал маань өөрө нуугдмал байдалд ордог. Тэгээд манай Монголд байгаа өнөөдрийн одоо халдварын яг хоо дийлэнх тохиолдол нь бол нөгөө ИБ буюу эрчүүдтэй билгийн харьцаанд ордог эрчүүдийн дунд байгаад байгаа учраас бас яг нэг талаараа энэ хүмүүсийн дундх нөгөө энэ нэг буруу ойлголт, ялгарлан гадуурхалт бас улам нэг нэмэгдэж гэдэг юм уу үндслэл байж болохоор байгаа юм л да. Тухайн бүлэг хүмүүсийг ялгарлан гадуурхаснаас, эрүүлэндийн үйлчлэгэнд хамруулахгүй байснасаа тухайн хүмүүсийг байж болохгүй гэж үзсэнээс үздэх хөдөл хандлагаас болоод бид нэр халдварыг барьж чадахгүй улам олон болгоод цааш нь явуулаад байгаа. Дан ганц бэлгийн цөнх, эрсдэлт бүлгийнхэн ч хилтгүй хэдэг хэвээ дохын халдварт хүнийг ялгарлаг хандлага нийгэмд бий. Энэ бүгд хүний эрхийн зөрчил гэдгийг Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссаас онцолж байна. Өөрөөр хэлбэл өвчлөлийн эрсдлийг бууруулах гол гарц нь ялгарлан гадуурхалтыг таслан зогсоох гэж харж байна. Ингээд бүх салбарт ялгарлан гадуурхалт байгаад байгаа учраас тэр хүмүүс энийг нөгөө илэрхийлж гаргаж ирэхээс айж байгаа нэгдүгээр нь очиж эмчилгээ үйлчлэгэнд авахгүй хамрагдахгүй гэсэн үг. Эсвэл хэрвээ би халдвартай гэдээ гарчих юм бол би ялгарлан гадуурхалтанд өртөн гэдгээс айгаад би жишээ нь хизээч өчөж тоо өгдө урьдчилсан зэрэглэх үзлэх онцлогоо хамрагдахгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ байдал байхгүй байна гэдэг маань л өөрөө халдварыг хизээж тогтоом барих боломжгүй болно гэсэн үг. Дараагийн эрсдэлт бүлгийнхэн бол хар тамхи мансууруулах төрлийн бодисын хамааралтай иргэд. Хэдийгээр Монголд судсаар мансууруулах төрлийн бодис тарж хэрэгэлдэг иргэд бохир зүд хариураар хэдэ хэвэ дохын халдвар авсан тохиолдол бүртгэдэггүйч хар тамхи хэрэглэгчид өндөр эрсдэлтэй бүлэгт багцдаг байна. Хасграц нэвтрүүлэх үржилэн хурч байна үзэгчтэй бид энэ удаа та бүхэнтэй боловсрол судлалын доктор профессор хар тамхи мансууруулах бодисоос иргэдийг хамгаалах нийгэмлэгийн зөвлөх лавс рүнтэй уулзаж байна. Тэгэхээр таны хувьд бас олон жилийн хугацаанд хар тамхи мансууруулах бодис сэргэлж байгаа иргэдтэй тулж ажиллаж зөвлөгөө мэдээлэл өгч яавал эрсдлийг бууруулах үүд чиглэлээр ажиллаж байгаа. Тэгэхээр хар тамхи мансууруулах бодисыг тодорхой хэмжээгээр хэрэглэж байгаа иргэдийн хувьд бол билгийн замаар дамжих халдварт өвчин бас өртөх эрсдэлтэй хэсэг гэж үзэгддэг шүү дээ. Тэгэхээр энэ одоо эрсдлийг яаж бууруулах хэрэгтэй гэж таны хувьд бодож байна? Жишээлбэл дэлхий дээр одоо нийт 30 хэдэн сая хүн тогтоо байна. А энэ хүмүүсийн 5-10% нь болохоор мансууруулах бодисыг судсаар тарьж хэрглэж хад авсан магадлал нь айгүй өндөр гэдэг байхгүй юу? Ийм. А тэгвэл Оросд тогтоо хүмүүсийн 90% нь мансууруулах бодисыг судсаар тарьж хэрглэж хад авсан байдаг. Тэгвэл хаттад яг энэ үзүүлэлт нь болохоор 75%. Тэгэхээр Монголд бас энэ хар тамхи судсаар тарьж хэрглэж яхах юм бол тохоох магадлал айгүй өндөр байхгүй юу? Үүнээс гадна бие өнлөгчд хэдэ хэвэгийн халдвар авах эрсдэлтэй бүлэгт орж байна. Хяналтгүй зочид буудал, дим буудлууд ч энэ эрсдлийг дуудаж байгааг энд дурдэлгүй өнгөрч болохгүй. Түүнчлэн билгийн замын халдварт өртөх эрсдэл өөр нэг хэсэг бүлгийнхэн бол хөдөлгөөнт хүн ам буюу шилжин сөршиж ажиллаж байгаа иргэд. Ялангуяа хөдөө энэ уул уурхайтай холбоотойгоор гадаадад ажиллахаар явсан гэр бүлийн үлдэж байгаа хүмүүсийг бол одоо бүр ерөөсөө энэ бидний замын халдварт өвчин бүр ингээд салхи шиг нүмерч байна яа. Энэ судалгаа байгаа шүү. Иймээс ч нийгмийн бусад хэсгийнхнээс илүү хэдэ хэвэ дохоор өвчлөх өндөр эрсдэлтэй дээрх бүлгийнхэн хүн амыг мэдээлэлээр хангах, халдвараас сэргийлэх зүв дадал хэвшүүлэх чухал байна. Ингэж байж бид Монгол цус генэ эрүүл саруулаар нь авч үлдэж чадна. Та яг эдгээр хүмүүстэй ойр хамтарч ажиллаж бас санал сэтгэлийн сонсож ажиллаж байгаа хүний хувьд ямар гарц байна гэж та харж байна? Энэ халдвартай олон нийтэд тулж ажилладаг төрийн бас байгууллагын 2-р төрийн бас байгууллага байна. А тэгэд нийт халдвартай иргэд байна. Бүгд манай тэр одоо ингээд эрх ашигын хамгаалахын тулд те ажилладаг ийм төрийн бас байгууллага байгаа. Өнөөдрийн авсан бүх тохиолдол бол билгийн замаар дамжиж авсан. Ер нь асуудлын гол нь юу байсан бэ гэхээр зөв ерөөсөл бэлгэвчгүй билгийн харьцаанд орж тэр нь дээрэс нь одоо арх тий архны хэтрхийн хэрэглэнээс болоод ингээд халтур авсан байгаа хөөхгүй. Ийм учраас бүх хүмүүст хэлэхэд ер нь ахиад дагаад бусад нийгмийн бүх үйл ажиллагаа нь тавцаж орж ирж байгаа байхгүй. Тэгэд энэ
зөвхөн хүний тархамсны вирус, дох гэдэг өвч мэн зөвхөн эмч, эмгийн ажилтан, халдвартай хүмүүсийн асуудал биш байхгүй. Энэ бүгд нийгмээр бид нэр хариуцлага хүлээх асуудалтай. Энэ маань юу хэлж байна вэ гэхээр зэрэг ялварлан гадуурх, гутаан дормжлох, ажилгүйдл гэдэг ингээд нэг халдвартай хүний хараас ямар их мөнгө төгрөг санхүү зарцуулдаг билээ те. Энэ мөнгө төгрөг санхүү зарцуулсны хан юу нь болохоор зэрэг асар их энэ улс нийгэмд хор хөнөлт чиглэдэг л да. Анх халдвар авснаа мэдчихээд цаашдаа амьдрах итгэлгүй болж жаргаж байгаа нар дахин хизээч мандахгүй юм шиг шингэж ийм л хөв тавлан хүлээж байжээ гэж малмагдах хүн олон. Гэвч тэднийг өвчнөө ялан дийлж хүн шиг сайхан амьдрах итгэл сэтгэлийн гал цог өгдөг зүйл нь үр хөөхд. Хүн байхын утга учир бол мэдээж гэр бүлтэй байх, үр удмаа үлдэх байдаг. Тэгэхээр эдгээр халдвартай хүмүүсийн хувьд бол мэдээж үр хөвгөттэй болоод эрүүл сарвал хөвгөттэй болох боломж байгаа. Тэгэхээр энэ маань ч гэсэн энэ хүмүүсийг бас амьдрах итгэл өгдөг болоо гэдэг ойлголт. За хүн болж төрснөөс хойш хүн гэдэг бол үр удмаа үлдэх энэ бас маш том одоо нийгэмдээ хүлээсэн үүрэг байгаа те. Ийм учраас өнөөдрийн хувьд бол халдвартай олон нийт мэн бол бас хүүхэд төрүүлэх энэ эрхэм нэгдмэл болсон. А тэгээд одоо халдвартай ээжсэн мэн ээжүүдээс мэн одоо халдваргүй хүүхэд төрөх, хоёр халдвартай өвгнээс халдваргүй хүүхэд төрөх гэдэг энэ олон асуудлууд байна л да. Тэгэхээр Монгол улс бас ганц ч хүүхдийг одоо халдваргүй төрүүлж байгаа та маш том ололт амжилт гэж энийг бол үздэг. Бэлгийн замын халдварт өвчний эрсдэл яагаад жил ирэх тусам нэмэгдэх болов гэдгийн бусад шалтгааныг бид хайлаа. Тэгвэл хэдэхэвэ дохын халдвар авах эрсдлийг бууруулахад дээр дүрдсэн эрсдэл бүлгийнхний асуудлыг шийдвэрлэхээс гадна залууст мэдээлэл өгөх нь чухал гэж төрийн болон төрийн бус байгууллагууд санал нэгдэж байна. Энэ дундаас ерөнхий боловсролын сургуульд эрүүл мэндийн хичээлийг бий даасан байдлаар заахгүй байгааг буруутгалаа. Ялангуяа өсрөн үеийнхэн тохирсон мэдлэг мэдээллийн ч гэсэн өгж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдрийн байдлаар бол бэлгийн эрүүл мэндийн хичээл болоод бид хасагдсан байгаа л нөхцөл байдалтай байгаа юм шүү. Одоо саяхан 15 настай хүүхэд дох авчлаа тий. Энэ мэн нөгөө дохоос урьдчилан сэргийлэх сургалтыг одоо ерөнхий боловсролын сургуулийн хичээлд оруулж өгөөгүйтэй холбоотой гэж үзтгий. Хүүхдүүд мэн бас дохын мэдлэг жоохон тааруу байгаа нь харагдчихж байгаа байхгүй. Үнэхээр ч дээрх яриа ор өмцлөлгүй зүйл биш буюу залуусаас энэ талаар асуухад төдийлөн сайн хариулахаа мэдэхгүй байна. Яа тодорхой хэмжээний мэдээлэлтэй байгаа тэрнээс бол яг тийм амар гүнзгий мэдээлэл байхгүй. Чисэн тийм мэдээлэл л баг шүү. Яг нэг тийм сайн нарийн бол. Гүд одоо тэгээд янз бүрийн хамгаалалтгүй хөлгөө харьцаанд орох энэ төр ч юм уу тэмх асуудлаас л болж л гэж сонсчихсан. Тэгээд иймээс хэдэхэвэгийн өвчлөлийг бууруулахын тулд сургалт сурталчилгааны ажлуудыг сайтар хийх чухал байгааг дахин дахин анхааруулъя. Өнөөдөр төр засгаас алстаа үндэсний аюулгүй байдлын хэмжээнд ч яригдхаар аюулт өвчнөөс урьдчилан сэргийлэхэд хэрхэн анхаарч байгаа талаар асуухгүй өнгөрч болохгүй. Тэгвэл өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн яам, түүний харьяа байгууллагууд дотоодын болон олон улсын байгууллаг төсөл хөтөлбөртэй хамтран тодорхой үр дүнтэй ажлуудыг санаачлан хийж иржээ. Тэгэхээр нийт хүн амын дунд 0.1%-аас доош төвшөнд барьж чадж байгаа ч гэсэн тодорхой бүлэг хүн амын дунд бол тархалтын төвшин бол бас судалгаагаар 13%. Одоо сүүлийн үед авж байгаа манай энэ санхүүгийн дэмжлэг маань голчлон эрсдэлт бүлгийн хүн амд чиглэсэн үйл ажиллагаа цогцоор хэрэгжүүлэхэд бол санхүүжилт бол алхаж байгаа. Канад улсын санхүүгийн дэмжлэгтэйгээр халдвар өвчин судлалын үндсийн төвийн дох бэлгийн замаа дамж халдварын тандас судалгааны албан эмэгтэй болоод эрэгтэй үйлчлүүлэгч нар өшөө эрсдэл бүлгийн эмэгтэйчүүд, гэрчүүд хэдэхэв дохтой өвчнүүдэд зориулсан үзлэхийн өрөөгөө хийж бүрэн засаар хэрэгж тогтчлолтой хийж дуусж байна. Тэгээд ерөнхийдөө Канадын эрчин сайдын яамнаас 20 дахь жилдээ энэ санхүүжилтийг өгж байгаа. За манай албаны хувьд бол энэ жил шалгарсан 13 төслийн нэг нь бол чадсан.
Хэд хэвээ дохоос сэргийлэх том алхам бол иргэд урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагддаг байх хэрэгтэйг зөвлөж байна. Өнөөдрийн байдлаар манай улсад жилдээ 80 гаруй цэгээр дамжуулан 400 гаруй мянган хүн хэд хэвээ дохын халдвараас урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд хамрагдж байгаа юм. Түүнчлэн аюулгүй бэлгийн харилцааг эрхэмлэх, бэлгэвчийг тогтмол хэрэглэж хэвших зэрэг наад захын алхмуудыг мэддэг байх нь чухал. Үүнээс гадна энэ өвчин дан ганц бэлгийн замаар дамждаггүй гэдгийг байнга санах ёстой. Ер нь одоо нэг эрсдэлтэй ийм бохир зүү шипрээс нэг тааруухан эмэлгээр үйлчилжүүлсэн, нэг тааруухан эмэлгээр шүдэ ахуулсан, нэг тавламж уу хатар тарай хийлэгдсэн, нэг одоо тийм эрсдэлтэйхэн шиг одоо газар нөгөө олон шивэр хийлэгдсэн, шивээс хийлэгдсэн, шихээс холцоол болсон ийм юмнууд байгаа бол та ер нь шинжилгээнд хамрагдсан зүйтэй шүү л гэдгийг тэр тусламж үйлчлэгийг хэлж байгаа хүмүүс зөвлөгөө өгөөд тэр хүнийг сандруулаар нь шинжилгээнд хамруулчих. Нийгэм даяараа өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал 3-6 сартаа нэг удаа шинжилгээ өгөөд үзье. Хамгийн гол зүйл нь юу гэхээр шинжилгээнд хамрагдчихад хүмүүс хариугаа нэг одоо тийм хариугаа нэг сонсоод байдаг. Тэр маань 3-10 жилийн хугацаанд нуугднал байж болдог. Яг хүндэрсэн үедээ очдог ч тийм үү тийм. Хамгийн гол зүйл чинь хариугаа сонсгоно шүү. Нэг хүн ч гэсэн эрүүл байгаасаа тийм ээ. Тийм болохоор энэ их том асуудал шүү дээ. Бэлгийн замаар дамж халтур гэдэг бол тухайн хүний яг ухамсарт үйл ажиллагаатай шууд хамааралтай илтгэж аа үзүүлт гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас одоо залуучуудтай нийт хүн амд авралж хэлэхэд тохиолдлын бэлгийн автлыг л төвчих хэрэгтэй. Бэлгэвчийг зөв хэрэглэх хэрэгтэй. Ингэсэн тохиолдолд таныг хүний тархлын хамслын вирусээс бол хамгаалах бүрэн боломжтой гэсэн. Та амьдралынхаа төлөө, хүсэлмөрөөдлийнхөө төлөө юу хийж чадах вэ? Магадгүй энэ хамгийн энгийн буюу та эрсдэлтэй алхам хийсэн бол эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлэхээс эхэлнэ. Өвчин гэдэг хэнийг ч алахгүй, гэхдээ энэ өвчнийг ялан дийлэх цор ганц боломж нь зөвхөн таны өөрийн гарт биш үг гэдгийг хасах градус нэвтрүүлэх энэ удаагийн дугаар тоонцлоо анхаарлаа дуусан баярлаа. Залуус бид тохи алдраас сэргийлж чадна. Өөрийнхөө ухамсараараа ингээд энэ халдвараас ингээд сэргийлэлээр илгчилмээр байна. Залуус бид тохи алдраас сэргийлж чадна. Хариуцлагатай хандцгаая. Залуус бид тохи алдраас сэргийлж чадна.